Өглөөний мэнд бүгд. Нарлаг өглөө эхэлж чинь эвнийг хараад танд. Алиш нь ханах. Эвнүүдээ харж чадахгүй гинэ. Харж чадахгүй байгаа гинэ. Миний өөж юу яадаг үл. Ал ээжигээ хаадаг, уцаараа хаадаг ингэ. Хүй. Аа на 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 на. Манай хоёр өчигдөр орой 8 цагт унтаад одоо 9 болж байна. 13 цаг болсон. За босцгаая. Агида агида. Өнөөдрийн танин мэдхүйн цагаараа хүүхнүүддээ за та нар энд ингээд он сар байгааг анзаарч байна уу? Энд байна уу? Энд байна. За ихэнх гоо сайхны бүтээгдэхүүнүүд 12 сараас 18 сарын хугацаатай байдаг. Би тэгээ гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ авчаад тэг ингээд яг онгойлгосон эхний өдрөө ингээд он сарын тавьчихдаг. Тэгэхээр баримжаатай. Одоо ингээд энэ болохоор саяхан онгойлгосон байна. За энэ шүдний оо гэхэд 11 сарын 7-нд онгойлгосон байна гэдэргээд ингээд ихэнх юмдаа би ер нь худалдаж аваад он сар тавьчихдаг. Тэгэхээр яг хизээ онгойлгосноо би баримжаагаар мэддэг. Хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл байж магадгүй гэдээ орууллаа. Амжилт. Хөшээ юу юм? Энэ тоглоомын дотроос Өө дээр нэрэ бүү байна шүү дээ. Энэ бүр ээдэн жоохон бахта тоглодог байсан байхгүй. Тэгээд тоглоомных нь доор нь ороод нуугдсан байсан байх шүү дээ. Миний хүн анх удаа харж байгаа зү бөө баяр. Юу. Өө ээж чадчих юм бол аава. Өнөөдөр манай Сиатлд үнэхээр сайхан нартай. Хачин сайхан нартай өдөр байна тий ааны. Та нарт харуулъя. Өнөөдөр манай Сиатлын Вашингтон мужийн тэнгэр ямар байгааг. Аа алтан сайхан нар минь мөн сайхан ивэлтэй юм аа. Гэхдээ өчтөр шөнийн хувьд бол нэлээд сэрүүхэн онсон. Та нар анзаарч ийн үү айлуудын дээвэр дээр бүр ингээд цандцсан байгаа бүр мөстөөд. Ээжүүдээ цэвэрлэгээ хийхдээ одоо шилбэл энэ том брашаар одоо энэ миний ингээд нарийн имийг цэвэрлж чадахгүй шүү дээ. Яг хөө ингээд өнгөцийн ингээд цэвэрлжлээ гэхэд энэ нарийн энэ артлаар орсон тэгээ энэ завсар энэ үдийг цэвэрлж чадахгүй үед юу ашигладаг вэ гэхээр нөгөө жижигхэн сойзуудаа одоо бид нэр 3 сар болоод сойзоо сольж байгаа шүү дээ. Тэр сойзоо боогийг хаяхгүйгээр ингээд хадгалцдаг ялангуяа хүүхдүүдийнхээгаа тэгээд энэ сойзоо эсвэл та доллар дэлгүүрт хараад дотроо 6 илүү 8 ширхтээ 1 доллар гэдэг шүү дээ энэ сойз маань. Тэгэхээр гар хүрхгүй ингээд булан тохоо идэргээ ингээд жижиг сойзоор ингээд цэвэрлчин манайхан. Тэгэхээр хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл болж магадгүй гэд боогийг оруулж байна. Амжилт. Федералүүд байдаг Daiso гэд Япон дэлгүүрт орж ирж байна. Ийм том өргөжөөд том болцсон биш үү? Гой цэв цэвэрхэн. Ихэнх юм нь доллар 50. Ихэнх юм нь. Daiso-гоос хоёр хүрдээ ийм хөөрхөн сүү их шилэн сав авчлаа. Гой гой юм байна Daiso-д. Яг нэг цаг гаргаж орж ирвэл тэ. За ингээд та нар Federal Way-тэй ойрхон байвал энэ Daiso гэж за ер нь гэхдээ зөндөө газар харагддаг юм аа. Daiso гэж доллар 50-ын Япон дэлгүүр. Одоо яг 5 цаг болж байна. Боогийн ажиллаад хараад гэрлүүгээ харих нь халуун усаа, хөт усаа хоёулангийн ажилдаа авчирдаг. Ийм гой гэгээтэй болсон байна манайхаа. Орой 5 цаг гэхэд хараа ийм гой гэгээтэй. Та нар минь харж байна уу? Урд нь чинь 5 гэхэд бүр хав харах байдаг байсан шүү дээ. Өдөр гоё уртцсан байна. За бүгдээр удахгүй манад болцгаая. Зэ манайха явж ин да. Өнөөдөр аав амраад Цонхыг онгойлгоцсон байсан. Манай хоёр цонхоо онгойлгож явна. За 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 үйл юу бол хаагаараа хүйтэн биш. Онгойлгоно гинэ. Ээд нь яг гэдэг юм биш. Юу цонхоо онгойлгоно гэдэг. Хүйтэн биш таалдаа миний. No. Ойрхон газар юм чи. Бид хоёр хөвгүүдээ тоглуулангаа хөвгүүд тоглоно гэхээр Burger King дотор л playground гэдэг байхгүй юу? Тэгэхээр ямар ч юм бид хэд Burger King орно. Тэгээд дараа нь Red Robin юм уу эсвэл Applebee's орох төлөвлөгөөтэй байна. Юу болох нь харж иж олъё. Удахгүй уулзъя манайхаа. This one. Huh? This one. Оо, тийм биш үү, нэрээ playground шүү. Evan. Бичичгээ. Яг хүүхдүүдээ аваад хоолны газар орё гэхээр ганцхан энэ Burger King playground таахгүй, бус нь бүгдээрээ байхгүй. Манай энэ тэгээд Burger King бид нэр хаяа орж ирээд хүүхдүүдэд тоглуулчаад орой нөөр хоолны газар. Шири гэхдээ бургер идэг гэж байна. Шири ой бургер идэг юм чи гоё бургер идмээр санагдаад байна гэ. За ороорой залуучууд. Эван, миний хөө гоё тоглож гин үү? It's hot in there. Бүр халуунч нөө чи тоглоод. Зөндөө халуунч юм уу? Агаа найцсан. Агаа тийм тоглож байгаа юм уу? Yeah. Baby one. Оо, хин тоглож гин агаа. Манай хоёр бүх шавьгаа тоглож байна. Эднэ. Хүүхэн аимсаг тайлчих. Йоо, хоёулаа аимсаг чулуучаа явцсан уу? Энэ нэр чинь. What is What the boy is go? The Эвний нэр чинь. За ээж ой гараарай гараарай гараарай. So fun. Yeah. Fun. Зөндөө гоё байсан уу? Бид дөрвийн дараагийн зогсоол Red Robin ирлээ. Манай гэртээ хамгийн ойрхон байдаг салбар. Миний хүн нааш. Нааш нааш ээж хөө энэ хаалгаар ор. Нааш зүлцэх. Хотлоор гөөрэй авин. Бид нар орлоо шүү гөөрэй гөөрэй гөөрэй. Хотлоор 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 гөөрэй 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 гөөрэй. Гөөрэй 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 гөөрэй. Тэгэж гүйдэг юм уу? Гүйж байгаа гинэ авин. Аа, миний өөр чи гараа угааж. Хүүхдэд зориулсаар энэ жижигхэн гарын угаалт. Цаат нь болохоор том хүмүүс зориулсан. Миний хүүгийн насныхаа зориулсан. Хоёр настай хүүхдүүд хүрээд гараа угаана гэж чи жижигхэн юм байгаа юм чи. Хүү болчих юм уу миний хүү гараа угаагаад. Аа, thank you. Wow. За. За гараа шалчих. Ээж нь гарын шалгана. Сая юм дутуу угаачлаа. Ээд нь Эвэн хоёр юу өглөө? Энэ дээр ингээ зураг зураараа гэсэн тийм миний хоёр хүү. Харандаа харъя. Энэ хараа. Нэг өнгийн нэг харандаа хоёр өөр өнгөтэй. Нэг нь шар, нөгөөд нь ногоон өнгөтэй тий. За ээж хоёр хүү зураг зурчих. Хин нэгний бүр төрсөн өдөр болж нэ ээжийнхөө. Хажуу талын ширээнд хүний төрсөн өдөр болж байна. Төрсөн өдрийн дод болж байна. Би алиг авах юм чи мэдэхгүй. Минээс алиг захиалмаар. За Шири бургер аавна гэсэн тий хааны. Red Robins 50 жилийн celebrate хийж байгаа юм байна. Тэгээд сонголт нь Шири 90 дундаа сонгоё гинэ. Энийг авъя гэж байна. Би болохоор бас бургер авахар энийг сонгох юм уу? Double meat тэй. Этрийг cheese юм уу хааны? Яг уу? Алиг сонгох уу? Okay. Авагийн бургер нь ирж байна. Баянтай харагдаж байна. Ээжийн бургер энд байна. French fries та. Okay. За ингээ сайхан олцгаая. Эвэн гоё юм уу? А? Тийм би нэрэ. Эвнийг ханаа fries авснаа энэ ranch dressing дүрж идэд байгаа байхгүй юу? Хачин гоё амттай. Тань тасархаа. Аа, үнэхээр гоё амттай юм тийм. Бургер нь аюу гоё шив шин. Red Robin дотор энэ таблеттэй ингээд өөрсдөө юмаа захиалчих болно. Бас хүүхдүүдэд энэ хараа ингээд хүүхдүүдэд бас ингээд тоглох тоглоомод байгаа байхгүй юу? За шил ийшээ ороод. Миний энэ үнээс нээдэг ингээд тоглолтоо хийж үү? You. Тэр энэ бургер авахдаа French fries нь дахиад үнэгүй авч олно. Тэгээд хүүхдүүд идэх баг гэж ширээдээр дахиад нэг нэг basket ыг авчлаа. Үнэгүй гэрнтэй хааны үнэгүй юм дуртай болохоор тий. Аюу юу юм бэ? Аюу уяг юм байна. Харин тийм байна тий. Аа энэ бид хэд баг сүүл хизээ баг орж ирсний санахгүй шүү дээ ер нь. Red Robin. Yay! Яасан сайн юу? Бас хүний төрсөн өдөр болцсон уу? За бид нар сайхан оллоо. Хайр та ханы тий. Сайхан газар. Аа тийтэй бүгд. Яа! Ээжийнхөө сайхан гага байсан уу? Балуу. Yay! Миний өнгө гарах гэсэн чинь баллуу өгсөн тий. Агаад нь бас өгсөнтэй баллуу. Yay! Эд нас тэнд баллуу авцсан. За. Бүгдээрээ сайхан амраарай. Night Yeah, night. night night. Удахгүй баяртай уулзъя. Одоо бид түр харьлаа. Нилээ хүүтэн байгаа чинь амнаас уур гараад. Өнөөдөр цас орно гэж дээ. Өө тийм үү? Найс мдээгүй шүү дээ. Сорно гэсэн юм уу? Өө зөв зөв. Okay. За. Ээж хоёроо суугаарай. Evan. Эвэн нааш энэ юм.